За сайн байцгаана оюутнуудаа лог квадрат цол хичээлийн 2 дахь видео лекц эхэлж байна. За бид нар бол өнгөрсөн хичээлээр тодорхой бэлтгэл ажлууд хийсэн, танилцсан хичээлдээ ерөнхийд нь хичээл болон судлагдах унтаа. За өнөөдөр бол бид нар хиллэгийн логикийн талаар үзэж эхэлнэ. За тэр дундаа хиллэгийн логикийн синтакс болон семантик гэсэн хоёр юм талаар ярина. Хиллэгийн логик. За бид нар хиллэгийн логиктэр үндсэндээ 3 төрлийн юм үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт нь энэ нөхрийн синтакс гэж юм ярина. За дараа нь семантик гэдгийг бас ярина. За тэгээс үүд нь бол формал онол. Формал. За миний багцаагаар бид нар энэ урдлын синтакс болон семантик гэсэн хэсэг дээр нэг 3 лекц болох бах. За тэгээд үлдсэн а 4 хоо бас таг нэг 3-аас 4 орчим лекц бол формал онлын тухай ярина гэсэн үг. За синтакс болон семантик гэж хоёр гадаад үг байна. Ерөнхийдөө логикийг судлахад бол нэг зүйл юу байх вэ гэхээр гадаад үгнүүд маш олон байдаг. А синтакс, семантик, индукц, дедукц, конъюнкц гэдэг гадаад үгнүүд маш олон. А энэ гадаад үгнүүдийг бол ихэнх нь нөгөө латин юм уу грек юу та учраас бусад хэлнүүд ч гэсэн болцоо энэгээр нь авсан байдаг. За өгчлөж ойлгыг орчуулъя гэвэл энэ синтакс гэдэг нь одоо хэлбэр эсвэл бичвэр гэдэг юм тийм. Энэтэй холбоотой энэ семантик гэдэг нь утга эсвэл агуулга гэдэг талаар. Гэтийг за яг нэгдүгээр хоёрдугаар энэ синтакс болон семантик бол зөвхөн логикт байдаг ойлголтууд биш энэ хэлний одоо тэгээ хил судлал хил шинжилэл бас байдаг. Ер нь бол логикийг нэг утгаар нь бид нар юу гэж ойлгож болох вэ гэхээр формал хэлний онол хэлний тэгээ формал хэлний онол гэж ойлгож болно. Тэр хилэнд байгаа зүг тогтлоодыг судлана. А гэхдээ манай хил бол одоо нөгөө бидний өдөр тутмын амьдралд хэрэглэдэг монгол, англи гэх мэтчлэн ийм натурал буюу байгалийн хил биш хүмүүсийн харилцаанаас үүссэн ийм нийгмийн орн баястай хил биш. А хүний сохиосон формал хил гэдэг утгаар авч үзэх хэрэгтэй. Компьютерийн одоо хэрэглэдэг хил бол формал хил юм а гэж тэгээ. Тэгээ логик бол нэг ойлголт нь бидний юу гэж ойлгож болох вэ гэхээр формал хэлний одоо судалгаа шинжилгээ гэж бас ойлгож байна. Окей. За манай хэллэгийн логик гэж үзэж байгаа энэ сэдвийн маань хамгийн гол объект нь юу вэ гэхээр хэллэг гэдэг юм. Тэгээ хэллэг гэхтэй. Хэллэг. Юу proposition. Тэгээ юу хэллэг гэх вэ гэсэн асуулт гарч ирнэ. За хэллэг бол ерөнхийдөө багцаагаар хэлбэл юу гэж ойлгох вэ гэхээр бид нэр тэ. Гол асуулт юу вэ гэхээр үнэн эсвэл худлыг нэг утгатайгаар тогтоож болох за тэгээд за би энэ тийм юм хэл зүгүүлбэр гэдэг хил зүгүүлбэрийг бид нар хиллэг гинэ гэж тэ. За энэ хиллэг дотор за жишээ юу болох вэ гэхтэй жишээ. Жишээ нь энэ самбар ногоон. Тэ. Голцооны юмний шин чанар манар тэр бол тийм энэ бол ийм гэсэн болцоо шин чанартай холбоотой юм дээр энэ хил тодорхой болж эхэлнэ. Самбар энэ самбар ногоон энэ хиллэг мөн үгүй юм уу? За эсвэл хар гаргийн хан байдаг. За энэ хэллэг мөн үү гэж. За энэ ихнийхтэр нь бол самбар ногоо хэсгийг бид шууд хараад хэлчих чадчих. Хоёр дахь төр нь бол хайр яргийнхан байдаг хэсэг чинь эргэлзээтэй шүү дээ гэсэн асуулт руу очино. Тэгэхээр энэ хэллэг биш юм биш үү гэсэн ийм их юм уу дараг мэд гарчиж магадгүй. За энийг бол бид нөгөө үнэн бодлыг нь зарчмын хувьд нэг утгатайгаар тогтоож болох эсвэл тухайн асуулт ярьж. Тэрнээс биш энэ яг үнэн байна хутлааг нь яг одоо мэдэх албагүй бид нар. Тийм учраас энэ бол хариу явгийнхэн зарчмын хувьд эсвэл байдаг байж таараа эсвэл байдаггүй байж таар. Мөн тэгэхээр энэ бол юу таах вэ? Гэхдээ хэллэг мөн. Энэ бол хэллэг мөн. За энэ юм их үнгэр ийм их жишээ бол маш олон байж болно. Тэр ийм чанартай, энэ ийм, тэр ийм гэдэг гисэн ийм их байх юм байна шүү дээ. За тэгэхээр энийг хэллэгийг бид нар дотор нь хоёр ерөөхэд нь ангилсан. Нэгдүгээр нь юу гэж хэлэх вэ гэхээр энгийн хэллэгүүд гэж байна. Энгийн хэллэгүүдийг нөгөө авах уу гэхээр
Манай энэ системийн атомууд гэж ойлгож байна. Заримдаа атомууд гэж үсэрнэ. Атомууд. Атомыч нь бол асуудал явах үгээ цаашаа задрахгүй гэсэн үг. Тэгэхээр энэ энгийн хиллэг гэдэг нь юу болох вэ гэхээр дотоороо өөр энгийн хиллэгийг агуулдаггүй гэсэн утга. Цааш задрахгүй. Өөрөөр хэлбэл хиллэгийнхаа төвшөнд ярих юм бол энэ дотор яах нь вэ? Дахиад өөр дотор нь өөрөөр хиллэгүүд олдохгүй байх нь шүү дээ. Цааш задрахгүй. За энийг бид нар энгийн хиллэгүүд. За тэгээд энгийн бусдыг бид нар энгийн биш буюу одоо нийлмэл. Хиллэгүүд гэж. Нийлмэл хиллэгүүд гэдэг нь за энгийн хиллэгүүдийг бид нар яах вэ гэхээр очиж том үсгээр тэмдэглэв. Энийг бол бид нар чигээр том үсгээр тэмдэглэнэ гэсэн үг. Нийлмэл хиллэгүүд гэдэг нь юу болох вэ гэхээр энэ энгийн хиллэгүүдээс холбоосоор үүссэн энгийн болон бусад хиллэгүүдээс за би ингэ чи хиллэгүүдээс холбоосоор үүссэн хиллэг. Энийг бид нар нийлбэл гэх юм. За энэ холбоос гэдэг нь энэ дотор хамгийн чухал. Чухам ямар холбоосууд байж болох вэ гэдгийг нь одоо би явж үзэх гэж байна. Тэгэхээр манай хиллэгийн логик гэсэн системд бол энэ формал хил гэж ойлгож болно гэж хэлсэн. Энэ жижиг нэг юм ертөнц байгаа. Энэ ертөнц юм бол юу ах вэ гэхээр холбоосууд нь юу вэ гэж. Холбоос. Эдгээр нь бол хамгийн чухал хэсэг нь одоо энэ хиллэгийн логик системийн хамгийн чухал хэсэг нь холбоос. За хамгийн эхлээд бид нарт юу байж болох вэ гэхээр үүсгэл гэдэг юм. Үүсгэл. За үүсгэлийг бид нар олцоо ийм тэмдгээр тэмдэглэв. За дараа нь юу ах вэ гэж тээ. Дараа нь конъюнкц гэж юм уу? Конъюнкц. За энийг олцоо энэгээр тэмдэглэв. Дизъюнкц гэж бас байна. Дизъюнкц. Энийг энэгээр тэмдэглэв. Энийн эсрэгээр гэсэн үг. Дээш наруулснаар. За тэгээд импликац гэж байна. Импликац гэж байна. Энийг бид нар олцоо ийм сумаар тэмдэглэв. За тэгээс үүд нь эквиваленс гэж байна. Энийг болохоор олцоо ийм сумаар. За энэ үндсэн таван холбоос байна. Үндсэн таван холбоос байна. За энэ би заримыг нь монголчилж болно. Жишээ нь үгүйсгэл гэдэг нь монголоор байгаа. Энэ импликац бол эквиваленс хоёрыг зарчмын хувьд нь монголоор ойролцоо хэлж болох байх. Гол асуудал яг хөөх юм. Конъюнкц, дизъюнкц хоёр дээр одоо тий. Атайхан тохирох монгол үг бол би одоохонд олж чадахгүй байгаа учраас мөн бусад ном зохиолууд дээр конъюнкц, дизъюнкцээр яваад байгаа учраас энийг энэ гадаад нэршлэр нь одоо бид нэр яриад хэвшиж байгаа. Зашгүй хөвд энэ дээр одоо тийх их гоё санал байх юм бол их тохирох гоё монгол үг болох юм санал байх юм бол тийм саналыг бол хүлээж авна. За за одоо эхлээд утгыг ярилцъя. Үгүйсгэл гэдэг нь юу юм? Ер нь бол нэрнээс илүү математикт бол дандаа нэрнээс илүү хэлбэрээс илүү шинж чанар чухал байдаг шүү дээ. Үгүйсгэл гэдэг нь юу юм бэ гэж та? Тэгэхээр үгүйсгэл гэж ярь. Энэ одоо утг нь бол юу аах вэ гэхээр энэ биш гэсэн үг. Жишээлхэд үгүйсгэл а гэх юм бол энэ юу гэсэн үг вэ гэхээр а биш гэсэн үг. Агийн норм би төрүүчийн энэ самбар ногоон гэсэн үгэлбэрийг авчих юм бол юу бол таарах вэ гэхээр энийг бид нар үгүйж ойлгох уу гэхээр энэ самбар ногоон биш. За дараагийнх нь конъюнкц хэлний юу ах вэ гэж. Энэ бол юу гэсэн үг вэ гэхээр аль аль нь гэсэн үг. Жишээ А ин Б. А Б-ийн конъюнкцийг бид нар юу гэж ойлгох уу гэхээр А Б-ийн аль аль нь. Жишээлхэд түрүүний бас хоёр хиллэг тийм нэг нь энэ самбар ногоо нөгөөх нь хариг аргийнхан байдаг. Тэгэхээр энэ самбар ногоон ба энийг бид үгүй ажихгүй. А хэмээх самбар ногоо. А энэ самбар ногоон ба хариг аргийнхан байдаг. За өдөр тутмын амьдрал бол бид нар ийм өгүүлбэр энэ хоёрыг баагаар холбоодох шаардлага бараг байдаггүй. А гэхдээ юу гэж ойлгох вэ гэхээр нөгөө формал хэлэндээ бол бид нар ямар ч хоёр хиллэг байсан тэр хоёрын конъюнкцийг нь авч болно гэж ойлгох. Ямар ч хоёр хиллэг байсан. Окей. А тэгээ бид нар юу гэж унших нь вэ гэхээр баагаар унших нь. Цаатлах нь утга нь бол аль аль нь гэсэн утга илэрхийлэх нь. Дизъюнкц болохоор энэтэй ойролцоо харах юм бол уг нь аль нэг нь гэсэн үг.
Гэхдээ яг цаатын нутгын юу авах вэ гэхээр ядаж нэг юм гэсэн. Тэгээ энийг яах вэ гэхээр бид нар ингэж хэвчлэнэ. Аа тэгээд энэ дээр манайхан 2-3 янзын хөдөлбөр хэрэгэлдэг буюу гэдэг нь хамгийн түгээмэл нь эсвэл гэж бас хаяа хэлдэг. Аа би бол юм уу гэж хэлэх тавтай. Аа юм уу бэ? Аа юм уу бэ? Окей. Аа юм уу бэ? Ядаж нэг. За энэ дээр бол жоохон бас бодж үзэх хэрэгтэй. Хөөе аа эсвэл бэ гэдэг чинь энэ хоёрын нэг нь гэхдээ яг нэг юм гэсэн үг шттэ гэсэн гэж хэлж болно. Тэр бол үнэн эсвэл гэдэг үгийг өдөр тутмын амьдрал мэдэр хэрэглэхтэй. Тэ? Энэ хоёрын нэг нь гэхдээ яг нэг юм гэж ойлгодог. Цай эсвэл кофе гэдэг юм. Аа манайд бол энэ юмугаар бол би юу хэлэх гээд байгаа вэ гэхээр бидний юу хэлэх гээд байгаа вэ гэхээр ядаж нэг юм гэдэг хэлэх гээд байна. Хоёулаач байж болно. Хоёулаач байж болно. Окей? За импликац бол юу аах вэ? Импликац бол юу бол тарах вэ гэхээр аа хэрв бол гэсэн энэ хэлбэрийг илэрхийлж нөхцөлтэй тийм үү? Одоо мөрдлөг гэсэн үг шүү дээ. Монголоор хэлэх юм бол энэ мөрдлөг гэсэн. Үндсэндээ юу хэлж яах вэ гэхээр аа импликац Б гэдэг нь А-аас Б хүрдж гарна гэж хэлж байна. А-аас Б хүрдж гарна гэж хэлж байна. Тэгээ энийг бид нөгөө юугаар өгүүлбэр хэлэхдээ хэрвээ А бол Б гэж хэлдэг. Хэрвээ А бол Б. За эквиваленс гэдэг нь юу вэ таах уу гэхээр нөгөө бидний гарцаагүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл гэдгийг гарцаагүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл гэж ярьдаг гэдэг одоо тэ энэ тоноллыг бид нар эквиваленс гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл энэ юу болж таах уу гэхээр А англиар бол if and only if тийм нэтлэх бол if тийм хэрвээ энэ бол хэрвээ ба зөвхөн хэрвээ одоо монголоор хэлэх юм бол тийм гацаагүй байгаад хөрөлцөөтэй нөхцөл нь тийм а б тэ эквивалент гэж монголоор уушигвэл гэж байна шээ. За одоо асуудал юу болох вэ гэхээр за энэ нөгөө тайллууд нь бол энэ юм байна шүү дээ. Тайллууд нь бол энэ юм байна. Энэ тайллуудтай хамааралтайгаар бидний хэрэгэлдэг одоо хамгийн нөгөө хэлбэрийн тухай бол энэ тайллуудтай хамааралтай хэмжилтэг хамгийн гол асуудал юу аа гэхээр юм нөгөө хэллэг маань юу бол таарсан бэ гэхээр энэ аа болон б чинь зарчмын хувьд тодорхойлт ёсоор эсвэл үнэн эсвэл хутлаа байна. Тэгэхээр бид нар яах нь вэ гэхээр энэ аа бэ үнний утга өгд тийм үү? Хэллэг яах нь вэ гэхээр үнний утга энтний бол таарч нөхөр манай өмнө утганы бол таарах уу гэхээр за бид нар бол энэ дээр нөгөө номоо дагаад TF-ээр тэмдэглэчихье. Зарим зүйл дээр бол 0 1-ээр тэмдэглэх тохиолдол байдаг. Эсвэл ийм тэмдэглэх тохиолдол байдаг гэх мэтлээ. Өөр тэмдэглэгээнүүд бол байж болно. Уг нь бол зарчмын хувьд энэ үсгнүүдтэй холдохгүй үднээс энэ доотлын тэмдэглэгээ бол 100 зүгээр. А яг хэв бид нар нөгөө номоо дагаад энэ бол T гэдэг нь үнэн. T буюу true, F гэдэг нь а хутлаа. Энэ false. Окей? Тэгэхээр хиллэг болгоом бид нэр үсэн байх гэхээр энэ хоёр утгаар яаж нэг явна гэсэн. Тэ? Эсвэл үнэн байж таараа, эсвэл хутлаа байж таараа гэсэн. Тэгэхээр одоо хиллэгүүдтэй бид нар үнэн хутлааг нь ярилцах нь. За, энэ хиллэгийнхээ утгыг яриад байгаа хэсгээ бид нар нөгөө түрүүчийн утга зүй буюу semantic гэж хэлж байгаа юм. Ер нь бол. За, одоо асуудал юу ах вэ гэхээр энэ дээдлийн үүдлүүд ба нөгөө үндсэн үүдлүүд ба үндсэн тав үүдэл шүү дээ, тэ? Энэ үнэн тав үйлдэл маань энэ үнэн бодлоотойгоо яаж зохицох вэ гэдэг асуулт ярилж байна. За хамгийн ихнийх нь өгүүлсгэл бол ерөнхийдөө ойлгомжтой. За энэ А гэдэг нөхөр юу болж таарах вэ? Эсвэл үнэн байж таараа гэсэн эсвэл бодлоо байж таараа гэсэн. Хэрвээ А үнэн байх юм бол А-гийн өгүүлсгэл бодлоо болно. А бодлоо байх юм бол А-гийн өгүүлсгэл үнэн бол. Өгүүлсгэлийн үнний өгснөлт бол энэ. За энэ хацуу байна. За дараагийнх нь юу вэ нөхөр? Энэ аль аль юм гэсэн. За А Э. Тэгээ надад юу байна вэ? А ба Б. За энэ дээр А бол үнэн байж магадгүй. Энэ бас үнэн байж магадгүй. Энэ үнэн байхад энэ хутлаа байж магадгүй. Энэ хутлаа байхад энэ үнэн байж магадгүй. Энэ хутлаа байхад бас энэ хутлаа байж магадгүй. Одоо А Б-ийн аль аль нь байна гэж хэлсэн юм чинь, тэ? Аль аль нь гэдэг чинь үгүй гэхээр энэ самбар ногоон ба хар гаргийнхан байдаг гэсэн үгэлбэрийн үнэн хутлааг ярихад бид нар юу гэж ойлгох вэ гэхээр хоёулаа үнэн байгаа тохиолдолд бол наад ба ч үнэн байна. Эхнийх нь үнэн байна, самбар ногоон байна. А хар гаргийнхан ч байдгүй юм байна. Тэгээд тохиолдолд самбар үнэн, самбар ногоон ба хар гаргийнхан байдаггүй гэдэг бол юу болж таарах вэ гэхээр бодлоо болно гэж.
Яагаад гэвэл наад чи хоёр дахь нь бодлоо. Эхнийг нь бодлоо аваад тохиол дөрөв чи хөдөлмөнгө ажил бодлоо болно. Хоёулаа бодлоо байх юм бол энэ нөхөр бас бодлоо. Конъюнкцийн одоо тий үннийг илэрхийлэх үнний өсөлт бол энэ байх. Энийг бид нар үнний өсөлт гэж нэрлэж. Энэ үнэн бодлаа тий одоо энэ дүрмийг атомуудын буюу хиллэгт энэ холбоосоор холбогдож байгаа хиллгүүдийн тий үнэн худлаараас холбоосоор холбогдсон хиллэгийнх нь үнэн худлаа руу одоо шилжих шилжилтийг харуулсан дүрмүүд байна шүү дээ. Энэ бол конъюнкцийн дүрм. За дараа нь юу болох вэ гэхээр дизюнкцийн тухай бас ярина. Дизюнкц бол юу гэж хэлэх вэ гэхээр за би дизюнкцийг шууд энэ хойлтын залгаад бичлээ. Дизюнкц бол юу болж таарах вэ гэж. Нөгөө юм уу эсвэл гэж ойлгосон шүү дээ бид нар тий. За хоёулаа үнэн байх юм бол энэ нөхөр үнэн байна. Нэг нь үнэн нөгөө нь худлаа байх юм бол окей. Энэ худлаа юм байна гэхдээ энэ үнэн юм байна. Тэгэхээр бид нар нийтд нь энийг бид нар худлаа гэж хэлж болохгүй. Яг тэгвэл энэ хоёрын тий ядаж нэгэнд байх тухайг бид нар ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь бас үнэн болж таарах. Энэ тохиолдолд бүгэн адилхан дээрх аргумент нь үнэн. Энэ тохиолдолд бол худлаа. За ирүү харж байгаа бол энэ нэг удаа үнэн, гурван удаа худлаа. Энэ болохоор гурван удаа үнэн, нэг удаа худлаа гэж шүү, тэ. За энийг бас бид нар буюу гэж нэрлэлдэг хэлдэг гэсэн шүү дээ, тэ. Одоо жишээлхэд магадгүй та нар энэ номыг харсан баг, тэ. Хоёрыг хассан хоёрын чинь зургаа буюу сууд 60 сэтгэж. Энийг хараад энэ буюугаар холбогдсон хоёр хиллэг байгаа юм байна гэж ойлгоё. Тэр тохиолдолд энэ Ой хоёрыг хассан хоёр чинь зурга биш шттэ. Тийм учраас энэ ямар ч логикгүй юм байна гэж хэлэх боломж биднэрт байхгүй. Ягаад гэвэл энэ буюугаар хамгдсан байга учраас энэ худлаа байсан ч гэсэн энэ үнэн байгаа тохиолдолд энэ нөхөр бүхэлдээ үнэн байна. За дараагийнх нь холбоос дараагийнх нь холбоос юу байна вэ гэхээр импликац. Агаас Б мөрдөн гарна гэж. Агаас Б мөрдөн гарна гэж. За энэ юу гэсэн үг вэ гэж. Энэ бол хэрвээ А байх юм бол Б байна. Одоо хэрвээ А үнэн бол Б үнэн. Гэсэн цаадлын санаа бол энэ шүү дээ, тэ. Тэгэхээр үнэн байгаа тохиолдолд энэ нөхөр үнэн байна. Үнэн худлаа байгаа тохиолдолд гогн би эн чинь миний хэлээд байгаа чинь А үнэн байх тохиолдолд би бас үнэн байна гэж хэлээд байгаа. Гэтэл манай энэ тохиолдол юу болж байна вэ гэхээр А нь үнэн мөртлөө Бэн худлаа. Тийм учраас энэ тохиолдол маань нөхөр худлаа болж таар. За одоо сонирхолтой юм ихлэн хэрвээ нөгөө уртлынх нь нөгцсөн худлаа болоод юу болох юм бэ гэж тийм. Уртлынх нь нөгцсөн худлаа байвал юу болох? Энэ импликацыг ярьж байна. Аа импликац бол юу гэж хэлсэн бэ гэхээр аа үнэн байх тохиолдол бэ үнэн байна гэж хэлсэн. Аа үнэн биш байх тохиолдолд энэ аа үнэн бол бэ үнэн байна гэсэн нөхрийн үнэн худлаагийн тухай бид нар юу хэлж болох вэ гэж тийм. Бид нар бол энэ тохиолдолд тохироо ясаар юу гэж хэлэх үү гэхээр эдгээр автоматар үнэн байна гэж энэ импликац автоматар үнэн болно гэж. Яагаад цаадлийнх нь логик юу байх вэ гэхээр энэ хэд хэдэн аргумент байгаа. За зарчмын хувьд энэ дэр нэлээ одоо магийг гэвэл магаж болно гэхдээ бид нар энэ тохиромж хүрэх одоо тийм үндсэн шалтгаанууд нь юу байх вэ гэхээр нэгдүгüүрт одоо ийм логик юм чинь. Энэ өгүүлбэр бол юу гэж хэлж байгаа вэ гэхээр А нь үнэн байгаа тохиолдолд Б нь үнэн байна гэж хэлсэн. Гэтэл нөхцөл байдлаас харахад бол А нь үнэн биш юм байна. Тэр тохиолдолд би ямар нэгэн хариуцлага хүлээхгүй. Яагаад гэвэл би А нь үнэн байх юм бол Б нь үнэн байна гэж хэлсэн. Гэтэл танай тохиолдолд чинь аа худлаа юм байна. Тэгвэл юу бол тэгвэл бэ энэ миний өгүүлбэр энэ өгүүлбэр бүхэлдээ худлаа байх энийг эндтэй зөрчилдөх юм биднэрт алга байна. Байна уу? Эндтэй зөрчилдөх юм алга. Тийм учраас бид нар энийг үнгээр авах хэрэгтэй. Нэгдүгээр аргумент. Хоёрдугаар аргумент нь бид нар энэ логикийг ийм маягаар хандахыг тийм нуртлынх нь худлаа байх тохиолдолд хойтлынх нь үнэн байхад энэ өгүүлбэр нь бүхлээрээ үнэн байна гэдгийг бид нар өдөр тутмын амьдралдаас хэрэгждэг. Жишээлхэд хэрвээ маргааш чамайг цагтаа ирэх юм бол нар баруунаас гарна гэсэн үгэлбэр аваад үзье. Аа хэрвээ маргааш чамайг цагтаа ирэх юм бол нар баруунаас гар. Мэдээж нар баруунаас гарахгүй нойлгомжтой. Тэгэхээр нар баруунаас гарна гэдэг нөхөр бол худлаа байхгүй. Тэ? Энэ бол худлаа. Тэгэхээр юу хэлээд байна вэ гэхээр бид нар эсвэл энэ ситуацид байж таараа эсвэл энэ ситуацид байж таараа. Хэрвээ энэ ситуацид байх юм бол сая миний хэлсэн юм худлаа байж таар. Нэ? Чи би өөрөөр хэлвэл чи яг цагтаа ирэхэд чи яг цагтаа ирэхэд нар баруунаас гарна гэж би хэлсэн шүү дээ. Гэтэл чи цагтаа хүрээд ирэх юм бол мэдээч нар баруунаас гарахгүй учраас би хөдлөж болж таа. Гэтэл сая би тэрийг итгэлтэйгээр хилээд байна гэдэг чинь цаад утгаараа юу хилээд байна вэ гэхээр бид нэг доотлын ситуац руу очиж шүү. Өөрөөр хэлбэл энэ уртлын нөхцөл нь буюу чиний цагтаа ирнэ гэдэг нөхцөл чи худлаа шүү гэж хилээд байгаа гэсэн. Нэ? За дараагийн нэг аргумент нь тийм энэ доотлын хоёр мөрийг яагаад хойлт нь бид үнэн болгож аваад байна вэ гэхээр ийм аргумент бас байна. Энэ тохиолдлыг аваад үзье.
А ба Б гэсэн нэг хэллэг аваад нийлмэл хэллэг аваад энэ хэллэгээс А. За нэг ийм хэллэг аваад үз. Энэ бол монголоор юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ А ба Б бол А үн гэсэн үг шүү дээ. За энэ бол одоо бид нар юу хүсэж байна вэ гэхээр энийг энэ урдталт нь утгын нөхцөлийг үүж байна вэ гэхээр А ч үнэн Б ч үнэн гэж хэлээд байгаа шүү дээ. А ч үнэн Б ч үнэн байхад А үнэн байх нь үнэн байх ёстой байхгүй. Тэгэхээр энэ бол ерөөхдөө үнэн байх ёстой байхгүй. Энэ үнэн байх ёстой. А энэ бүхэлдээ үнэн байх ёстой. Харахаа нэг бодох юм бол. Гэтэл энэ дээр ямар асуудал ситуац гарч болох уу гэхээр А нь үнэн байгаад а Б нь худлаа байх юм бол юу болох вэ гэж. А нь үнэн байгаад Б нь худлаа байх юм бол энэ тохиолдолд ёстой энэ худлаа болж байгаа байхгүй. Гэтэл манай А ч үнэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ импликац бүхэлдээ үнэн байх шаардлагатай байхгүй. Харахаа нэг бодох юм бол. За тэгэхээр бас дараагийн шалтгаан нь юм байна. За ийм ийм шалтгаанаас энэ доотлын хоёр мөрөн дээр бид нарт яах нь үнэн гэж үзэх нь. За хүүхдүүд нөгөө ихний шалгалт авахд хамгийн эхлээд энийг асуухад тэгэл бүгд тал хоёр энэ дээр алдаад байдаг шүү. Тийм учраас анхаарч үзэх хэрэгтэй. За дараагийнх нь юу авах вэ гэхээр А байх гарцаагүй бүгд хөрөлцөөд нөхцөл нь Б гэсэн энэний одоо үнний шилжүүлэг яваад үзье. Энэ юу болж таарах вэ гэхээр хоёулаа үнэн байгаа тохиолдолд энэ үнэн байна. Хоёулаа худлаа байгаа тохиолдолд бас үнэн байна. Одоо энийг бид нар тэнцүү гэж ойлгосон. Цаад утгаар А Б-ийн үннийх нь утга тэнцүү байна гэж хэлээд байгаа байхгүй. Нэг нь үнэн нөгөө нь худлаа байгаа тохиолдолд А байх гарцаагүй хөрөлцөөтэй нөхцөл Б байх боломжгүй учраас энийг ууж таарч гэнэ үү гэхээр энэ тохиолдолд худлаа энэ тохиолдолд бас худлаа. Окей. За энэ үнсээ олгосуудын одоо үнний утгыг шилжүүлэх чанар нь энэ хүснэгтээр илэрхийлэгдэж байна гэсэн үг. Энэ хүснэгтээр илэрхийлэгдэж байна. За энэ нь бол одоо бидний санаж өгөх хэрэгтэй, үйл санаж өгөх хэрэгтэй нэг зүйл юм. Бид нар яонда энэ таван холбоосыг цөөлнө. Ер нь бол хоёр холбоос байх хангалттай гэдгийг үзсэн. Одоохондоо бол бид нар эхлээд энэ таван холбоостой ажиллаж байна. За дараагийн одоо юу авах вэ гэхээр нөгөө нийлмэл хиллэг гэдэгсэн тийм ээ хиллэг үүсэх дүрм. Хиллэг үүсэх дүрм дээр бид нэг тогтноо. Дүр. Юу хиллэг гэх вэ гэдэг дээр одоо тогтно. Нэгдүгээр нь. Нэгдүгээр нь. Энгийн хиллэгүүд буюу атомууд нь хиллэг мөн. Хоёрдугаар дүрм нь юу байх вэ гэхээр А болон Б хиллэг бол үүсгэл А хаалттай А ба Б хаалттай. Тэгэхээр атомууд болон тэр атомуудаар тогтоосон холбоосуудаас тогтсон баахан хэллэгүүдтэй болсон гэсэн. Одоо тэн дээрээ би дахиад цааш нь яах вэ гэхээр дахиад мөн адилхан энэ дөрмүүд дээр тийм шинэ хэллэгүүд үүсгэж яваад байж болно. Ингээд энэ маягаар би төгсгөлгүй одоо тийм зөвхөн надад нэг атом байхтал би цаашаа ганцхан А гэсэн атом байхтал би цаашаа төгсгөлгүй болон одоо хэллэг үүсгэж болно. За дараагийнхын сүүлийнх нь юу хэлж гэнэ вэ гэхээр за ингээд үүсчих юм бид нар хэллэг гинэ гэж хэлсэн. Гэтэл ингэж үүсээгүй өөр нэг нөхөр гараад ирэх юм тэрийг яах юм бэ гэж. Уггүй өгшөө тэрийг хэллэг гэхгүй. Тэгээ зөвхөн хэллэг бол зөвхөн энэ хоёр дүрмээр л үснэ гэж хэлж. Энэ гурав дахь нь бол бид нарт хааж өгч. Өөр юм бид нар хэллэг шилэхгүй шүү гэж. За энэ бол тохироо бөгөөд манай хэллэгийн логикийн одоо синтакс буюу үг бүтэх дүрм юм аа даа. Үгэл бүтэх дүрм тэ. Эднийг бид нар үг гэж ойлгоод үгийг бид нар ийм ямар холбох юм байна. Тэгээ одоо ийм ямар холбосон юмнуудыг бид нар өгүүлбэр гэх юм. Тэгээ юуг үг гэх вэ? Юуг өгүүлбэр гэх вэ? Юуг судлах вэ? Юуны талаар ярих вэ гэдэг юм аа. Бид нар ингэж тогтож байгаа юм. Окей. Энийг бид нар хэллэг үүсгэх дүрм гэж байна. За одоо эндээс харах юм бол ихний магадгүй өгүүлбэр. Окей. Ихний өгүүлбэр ачаа. Энийг үгс өгүүлбэр авах уу гэхэд ийм юм ээ. Атомуудын үнний утгын
эсвэл хуваарлалт үрт хиллийн органс үнний отог хагас өөрөөр хэлбэл хиллгүүд үнэн эсэх тухайн асуудал бол юу тодорхойлохгүй гэхээр хиллийн ба тэр хиллийн үнэн эсэх тухайн асуудал бол юу тодорхойлохгүй гэхээр энэ атмуудаа бид нэр үннийхээ хуваарлтыг атмууд дээр яаж хийсэн юм бэ? Тэрийгэ тогтчих юм бол тэрнээс хойшоо хиллгүүд ямар ч хиллэг авсан тэр хиллийн үнэн эсвэл бодлоо авах асуудал нь бол яах нь нэг утгатайгаар тодорхойлогдох нь. Төрөө чи нөгөө дүрм ёсоор. Төрөө чи дүрм ёсоор. За энэний баталгаа яах вэ гэж тээ. Жохон болоод үсэх юм бол энэ илэрхий санаг. Үндсэндээ юу ч хэлж чинь өгөх хэрэг тээ. Атмууд нь үнэн бодлоо байгаа тохиолдолд бид нар юу таарах вэ? Одоо тээ эхлээд ингийн хиллгүүд чинь бүгд яах нь? Үнэн эсвэл бодлоо тодорхойлцоо. Тэгвэл юу гэж таарах вэ? Хоёр энгийн хэллэгийг нийлүүлсэн энэ нүхтүүд чинь бүгдээр үнэн эсвэл бодлоо болж байна. Төрүү чи хүслэх төсөөр үнэн байж таа. Одоо үнэн эсвэл бодлоо тодорхойлогдсон юмнууд дээр дахиад төрүү чигээ хийхэд нөгөө хүслэхтэр яваад үзэхэд дахиад мөн адилхан үнэн тодорхой болж таа. Үнэн эсвэл нэг утгаар тодорхойлогдно. Тэгэхээр ерөнхийд нь харахад бол энэ нэлээд ойлгомжтой батлах бараг шаардлагатайгүй гэсэн юм хөө. Одоо юу? Үйлбэр юм шиг харагдана. Гэхдээ бид нар бүгд логик гэж ерөнхий утгаар нь хийгээвэл юм болгоно баталж. Одоо нарийн явах ёстой. За энэний батлаа бол яг үгүй гэхээр үнэхээр батлаа гэдэг нь яаж болох вэ гэхээр бид нэг үүс юм гэж. За энийг бид нэр одоо компьютер хааны усууд бол энэ төрлийн индукцийг яг үл энэ дээр биднэрт яар индукц хэлэх нөхөр энэ өөрөө биднэрт индуктив байдлаар өгсөн байхгүй рекурсив маягаар буюу индуктив маягаар өгсөн. Тэгэхээр иймэрхүү тохиолдолд бол индукц хэрэглэхийг үтцээр индукцлэх эсвэл модоор индукцлэх гэх маягаар нэрлэдэг компьютер ухааны улсад. За бид нар бол нөгөө төрүүчийн нөгөө трансфернит индукц зүгээр оруулчихсан шүү дээ үндсэндээ. За энэ тохиолдолд бол заавал трансфернит гэдэг үг юрдийн индукц ажиллаж магадгүй. А юрдийн индукцээр ашиглахыг бол яг үгээр бид нар энэ юуных нь холбоо суудлынх нь уртаар тий хиллэг болгоны холбоо суудлын уртаар индукцлж болж байгаа байхгүй. Холбоосын уртаар. Тэгэхээр холбоосын урт нь тэг байна гэдэг чинь энгийн хиллэгүүд гэсэн үг байхгүй. Холбоосын урт нь тэг байгаа тохиолдолд бидний нөхцөл ёсоор яах нь үнэн хутлаа тодорхойлогдсон. За. Одоо холбоосын урт нь кагаас баг байх бүх хилгийн хувьд үнэн гэж үзээд тэгвэл кагаас түүн цооны цөөн тооны холбоостой бүх хилгийн хувьд үнэн гэж нөхцөл энд үүсэж нэлж шүү. Тэгвэл к холбоостой хиллэг аваад үзэхээр тэр к холбоостой хиллэгийг чинь тэ а одоо хамгийн сүулт тэр хиллэгийг үүсгэхэд энэ дөрмийн дагуу үүсгэхэд хамгийн сүулт хэрэгэлсэн нэг холбоос байгаа. Тэрийг бид нар гол холбоос гэж нэрлэж. Тэр хамгийн сүүлд хэрэгэлсэн холбоосыг наваад үзэхээр тэр холбоос чинь эсвэл өгөөсгөл байж таараа. Эсвэл конъюнкт энэ тавын нэг шүү дээ. Тэр холбоос чинь яасан байх вэ гэхээр за ихний тохиолдолд бол нэг нөхрийг одоо тэ нэг нөхрийн ортолд энэ холбоос нэгвчихсэн. Тэгэхээр энэ үлдсэн нөхдүүд нь яах вэ гэхээр кагасцсан холбоостой байж таараа. Тэгэхээр энэ үлдсэн нөхдүүд нь үнэн эсвэл бодлоо авах анализын тодорхой болцсон. Тэр тодорхой болцсны дараа энэ нөхөр бол үнэн байвал бодлоо байвал үнэн болгоно гэсэн учраас энэний нөхөр энэ бүлдээ тодорхой болно гэсэн. Энэ дээр мөн адилхан эн хэрвээ хамгийн сүүлийн холбоос нь байх юм гол холбоос нь байх юм бол энэ нөхөр чинь кагасцсан холбоостой, энэ нөхөр бас кагасцсан холбоостой байгаа. Энийг тодорхой болцсон, энийх бас тодорхой болцсон. Тэгэхээр энэ хоёрын одоо конъюнкцийн төрүүчийн хүснэгтийн дагуу тодорхой бол. Хүснэгтийн дагуу тодорхой бол. За энэ маягаар явах юм бол бидний индукц дуусна. Окей? Холбоосын уртаар, холбоосын тоогоор, холбоосын тоогоор шилжэхэд яаж болох вэ? Бүгд индукц болно. Окей. За энэ юугаа бид нар цааш нь яаж бичдэг вэ гэхээр энэ одоо атомуудын үнний утгаас хиллийн үнний утгыг хамааруулж олж болно гэж хэлсэн. Тэр ол холх процессоо бид нэг бол нэрлэдэг үхээр үнний хүслэгт гэж нэрлэж байна. Үнний хүслэг. За буюу truth table. За жишээлбэл би нэг жишээ аваад үзье. Магадгүй надад ийм хиллэг байна л та. А эсвэл Б гэдгээс импликац А-гийн үүсгэл ба Б. Тэгээд гадуураа бид нар хаалттай бичих хэрэгтэй. Дөрөв ёсоор бол бид нар энийг бичих хэрэгтэй. Ингэж бичих хэрэгтэй. За энийг одоо монголоор уншвал тэ хэрвээ А эсвэл Б бол А-гийн үүсгэл ба Б гэсэн үг шүү дээ. За энэ нөхрийн үнний хүснэгтийг байгуул.
Өөрөөр хэлбэл энэ нөхөр энэ атомуудын А, B, X хоёр атомтай байна. Атомуудын үнний утгаас энэ хэллийн тий энэ илэрхийллийн үнний утга хэрхэн хамаарах вэ гэдгийг харуулсан юм бид нар үнний хөшлөгдөгч нэрлэж. За энэ дээр бол юу бол таарах вэ? Кримиж. Тэгэхээр А, B гэ тавьчихна. За тэгээд А, B-ийн үнний бүх утгуудыг бид нар өгөн. Дараа нь юу харуулчих вэ нөхөр энэ дээр надад юу хэрэгтэй нөхөр А эсвэл B хэрэгтэй байна. Нөгөө талд нь юу хэрэгтэй нөхөр А-гийн үүсгэл ба Б хэрэгтэй байна. Тэгээ хамгийн сүүлд нь юу хэрэгтэй нөхөр А эсвэл B-гээс мөрдлөг А-гийн үүсгэл ба Б. Хамгийн сүүлд нь нөхөр хэрэгтэй. За энэ А, Б дээр бол надад түүний ясс нөгөө дөрвөн боломж байгаа. Үндсэндээ энэ А-д 2 боломж, Б-д 2 боломж, тэгээ 2-ыг 2-оор үржээ 4 болж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энэ үнэн байхад энэ хутлаа байж магадгүй, энэ хутлаа байхад энэ үнэн байж магадгүй. Эсвэл хоёулаа хутлаа байж магадгүй гэсэн. За ихний тохиолдолд энэ хоёр хоёулаа үнэн байх юм бол А эсвэл Б ч үнэн. А-гийн үүсгэл нь хутлаа. Тэгэхээр А-гийн үүсгэл ба Б нэг болж таарах уу гэхэд төрүүчийн дүрм ёсоо хутлаа болж таарах. За энэ хоёрын аль нэг нь үнэн байгаа тохиолдолд энэ чинь угаасаа үнэн байх хэрэгтэй. Энэ утлынх нь үнэн байх юм учраас энэ үнэн. Энэ бас үнэн байх, энэ үнэн. Энэ хоёрын тохиолдолд энэ утлаа. За энийг харъя. Энэ тохиолдолд юу болж байна вэ гэхээр баагаар холбосон байгаа бид нар тэгэхээр ер нь бол их олон тохиолдолд утлаа гарах хэрэгтэй. Энэ дараагийн тохиолдолд наа хараад үзье. Энэ А нь үнэн юм байна. Гэхдээ Б нь утлаа юм байна. Тэгэхээр Б нь утлаа учраас энэ бүхэлдээ утлаа болно. Энэ тохиолдлыг аваад үзэхэд Б нь үнэн юм байна. А нь хутлаа юм байна. А-гийн үүсгэл нь үнэн. Тэгэхээр энэ тохиолдолд үнэн гэсэн үг. Энэ доотлын тохиолдолд энэ хутлаа гэсэн үг. За одоо импликац, одоо уртлаа март чинь энэ импликацийн хувьд юу яж гэнэ вэ гэхээр А эсвэл Б үнэн байна. Энэ ихний тохиолдол. Гэтэ А-гийн үүсгэл ба гэдэг нь хутлаа. Тэгэхээр энэ үнэн байгаад энэ хутлаа авах юм бол энэ нөхөр бүгдээ хутлаа байна гэсэн. Дараагийн тохиолдол дахиад уртлынх нь үнэн, хойлынх нь хутлаа харагдаж байна. Тэгэхээр энэ хутлаа гэсэн үг. Хоёулаа үнэн байна. Хоёулаа үнэн байх юм бол энэ нөхөр үнэн болж таарна. Аа хоёулаа хутлаа байна. Тэгэхээр уртлын хутлаа бол нөгөө төрүүчийн дүрм ёсоор хойлынх нь бас юу болох гэсэн. Аа бүхэлдээ импликац ба бүхэлдээ хойлынх нь юу байхаас үл хамааран үнэн болно гэж хэлсэн. Тэгэхээр энэ бол хоёр үнэн, хоёр хутлаатай. Окей. За энэ маягаар үнний өсөлтөд байгуулад бид нэр энэ одоо тийм томьёоныхоо үнэн хутлаа нь атомуудын үнэн хутлаагаас хэрхэн амарч байгаа гэдгийг илэрхийлэх бүрэн боломжтой, шалгах бүрэн боломжтой. Ганц асуудал байгаа нь юу болох вэ гэхээр энэ хүслэгт бол маш их ажиллагаатай маш хурдан маш том болно. Тухайлбал яах вэ? 2 атомтай байх юм бол 4, 3 атомтай болохоор 8 мөртөө гэх мэтлэн N атомтай байх юм бол 2-ын N мөртөө. Тэгэхээр үнний хүслэгийн тухай одоо магадгүй ихний үнэн үгэнд юу байх вэ гэхээр өгүүлбэр юу ч хэлэхгүй. N атомтай томьёоны үнний хүснэгт нь 2-ын n ширхэг мөртөө. Нойрын n гэдэг чинь өөрөө экспоненциал зэрэгт өсөлттэй шүү дээ, тэ. Жишээлбэл одоо 20 атомтай байхад энэ нөхөр бол багтахгүй их тоо, тэ. Багтахгүй их тоо. Окей. За дараа нь энэ үнний хүснэгтийг бид нэг хүснэгт маягаар ингэж бичиж болно. Эсвэл энэнийг бид нэг товчлсон хэлбэрээр бичнэ гэж бас ярьдаг. Товчлсон хэлбэрээр хийж болно. Товчлсон хэлбэрээр хийх гэвэл юу болох вэ гэхээр ийм юм байна. Үнний үснэгтийн товчлсон хэлбэр нь юу вэ гэж. Тэрийг бид нар яг үхээр энэ томьёо биччихээд энэ томьёон дээр шууд ажиллана. Сайн ашиг тусна хүсэл байгуулахгүй. Аа энд А гэсэн атом байгаа юм байна. Энэ А бол үнэн байж магадгүй. Б байгаа юм байна. Хоёулаа үнэн байж магадгүй. Эхнийг нь үнэн, дараагийнх нь хутлаа байж магадгүй. Нэг нь хотлоо дараагийнх нь үнэн байж магадгүй. Эсвэл хоёулаа хотлоо байж магадгүй. За энэ А-гийн тухай ярьсан. Энэ хоёр талд А-гийн үүсгэл өн тэгэхээр би энэ үүсгэл өччих гэсэн үг. Энийний доод талд. Тэгэхээр энэ бол хотлоо. Хотлоо үнэн, үнэн. Энэ хоёр нь Б байгаа мэн. Энэ утга Б байсан. Тэгэхээр би энийг ажилхан бичлээ. Энэ бол үнэн байсан байна. Хотлоо байсан байна. Үнэн байсан байна. Хотлоо байсан. За одоо энэ хаалтан дотор байгаа. Яах нь вэ? Аа, дижүнгчиг аваад үзье. Дижүнгс чинь аль нэг нь үнэн байхад үнэн байдаг байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд үнэн, энэ тохиолдолд үнэн, энэ тохиолдолд үнэн, энэ тохиолдолд хутлаа гэсэн. Энэ урдаас болов юу болж байна? Энэ уртлын одоо энэ холбоосын үнний утга бол эцйн үндэ юм байна.
Энэ хойд болохоор биднэрт юу байна вэ гэхээр конъюнктс байна. Конъюнктс бол хоёулаа үнэн байхад үнэн. Аа нэг нь хотлоо авах юм бол хотлоо. Тэгэхээр энд хотлоо. Энд хотлоо. Энд бас хотлоо. Наа. Одоо манай гол холбоос маань юу гэсэн бэ гэхээр энэ импликац байсан баг. Одоо энэ импликацыг би энэ болон энэ хоёр багны хооронд ялчихна. Аа үнэн байхад хотлоо байна. Тэгэхээр энэ хотлоо гэсэн үг. Үнэн байхад хотлоо байна. Энэ бас хотлоо гэсэн үг. Үнэн байхад үнэн байна. Тэгэхээр энэ үнэн гэсэн үг. Хотлоо байхад хотлоо байна. Тэгэхээр энэ үнэн гэсэн үг. Тэгэхээр эцсийн манай эцсийн дүн бол энэ байна. Ингээд дуусна. Ингээд дуусна. За энэ бид нар юу нэрлэдэг вэ гэхээр оо үнний хүснэгтийн товчсон хэлбэр гэж нэрлэдэг. Үнний хүснэгтийн товчсон хэлбэр гэж нэрлэж байна. Энийг энэ бол үнний хүснэгтийн товчсон хэлбэр. Окей. За одоо дараагийн асуудал. Тэрнийг бол тарах уу гэхээр хоёр ойлголт орж ийн. Хоёр гурван ойлголт орж ийн. Тодорхой. Тодорхой. За эхлээд хэрвээ лог том юм тэ? Атмуудынхаа үнний хуваарлтын ямар ч утганд үргэж үнэн утга авдаг байх юм бол тэрийг бид яг нэрлэх байх гэж. Лог томьёо гэдгээр бид нар юу хэлээд байна вэ гэхээр нөгөө хиллэгээ хэлээд байгаа шүү дээ. Төрөгчид өрмөний дагуу үссэн хиллэгээ хэлээд байгаа. Заримдаа би лог томьёо гэж ярина. Лог томьёо гэж ярих нь биднийд одоо математикчд бол нэлээд амар. Яг тэгвэл энэ үйлдэлүүд байна. Өсгөнүүд дээр үйлдэлээ гарсан илэрхийлэл байгаа байхгүй юу? Тэ илэрхийлэл. Тэгэхээр лог илэрхийлэл гэж ярих нь зөв юм. За томьёо гэхээр боллоо. Лог илэрхийлэл. Атмуудынха үнний бүх утганд үн байвал үргэж үнэн байдаг юм бидний үг нэрлэх үү гэхээр тавталоо. Тавталоо гэдэг нь бас л нэг одоо гадаад үг, тотологи гэсэн гадаад үг. Дахиад энэ дээр таарах одоо тийм их гоё монгол үг байх юм бол тийм саналыг бид хүлээж авна. Одоогийн байдлаар бид нар энийг тавталоги гэдгээр нэрлэж, өрмөж үнэн байдаг энэ юм бид нар тавталоги гэж хэлнэ гэж. За эсвэл хобби өөрөөр хэлбэл үргэлж хотл байдаг бол байдаг бол тэрийг зөрчил юм. Зөрчил. Окей. За жишээ юу байх вэ гэж. Жишээ. За тавталгын жишээнүүд юу байх вэ гэхээр аа эсвэл анги үүсгэлээ. Аа юм уу анги үүсгэл. Окей. За миний дотор нарийн ярих юм бол дахиад хаалттай бичих хэрэгтэй. Энэ. Энэ бид нэр 3 дахь үүсгэх үйл ярьдаг. За энэ бол үргэлж үнэн байна. За дараа нь юу авах уу гэхээр магадгүй те. Аа эсвэл Б гэдгээс аа хэдийн. Окей. Эн муу ясаг. Эсвэл юу бол таарах вэ? Аа, эсвэл Б гэдэг болвол эквивалент байна. Юу таа гэхээр Б эсвэл А. Окей. За, тэгэл энэтэй төстэй чанарууд зөндөө байна. Энэ бол одоо бид нэг төвчи бүлийн айлгууд дээр ярьж ирсэн үндсэндээ байс илхүүлийн тухай ярьж штэ. Хэсэгчлэг төхөөл бас үйлчлэн гих мэтлээ. Ийм хөл бас үйлчлэн жишээлэхэд яах нь үүсгэл аа эсвэл Б
гэдэг бол юутай адилхан байх вэ гэхээр юутай адилхан байх вэ гэхээр үүсгэл А ба үүсгэл Б гэдэгтэй адилхан байна. Окей. За хэрвээ энийг та нар анзаарч байгаа бол энэ юутай адилхан байна вэ гэхээр одоо бид нэр олон төрлөөр ярьдаг Ди Моргны хуультай адилхан байна. Окей. Энийг бас мөн адилхан логтой бид нэр Ди Моргны хууль гэж нэрлэнэ. Окей. За гих мэтлэн энэ татлагууд бол маш олон. За зөрчлүүд бол дахиад энэ зүгээр зөрчлүүдийн талаар бид ярьж байна. Хамгийн ихнийх нь юу болох вэ? Энэ нөхөл дээр А ба А-гийн үүсгэл гэдэг ярих юм бол энэ зөрчил бол яг үл энэ өргөж бодлоо. Энэ хоёр нэгэн зэрэг үнэн байх тохиолдолд үнэн байна гэсэн. Энэ хоёр нь хоёулаа нэгэн зэрэг үнэн байх ямар ч боломжгүй. Нэ? Окей. Тайлхэлийн төгсгөл рүү энэ үндсэн татлагуудын талаар баг зэрэг ярилцсан. Дараагийн ойлгол. Тэгээд татлагуудаар бид нэр юу ч ойлгохгүй гэхээр одоо энэ манай лог системийн үнэн юм гэж юу хэлэх вэ гэдэгт бид нэр татлаг гэдгийг үнэн гэж ойлгоно. Окей. Яг нарийн ярих юм бол үнэн гэдэг юу вэ гэдэг бол өөр философи асуудал байхгүй. Тэгээд тэн дээр бол янз бүрийн тохироо хийж болно. Янз бүрийн аргументууд гаргаж ирж болно. А бид нар бол энэ систем бол үннийг энэ системийн хувьд үннийг нь юу тодорхойлох вэ гэхээр энэгээр тодорхойлж байна. Сяко одоо дараагийн ойлголт нь юу таарах вэ гэхээр юм юм байна. Одоо А гэсэн хиллэг тэ Б гэсэн хиллэгийг логикоор бүтэн гэж юу вэ гэхээр хэрэв энэ А үнэн байх тохиолдол бүрт Бэн мөн үнэн бол Бэн аагаас лог кор мөрдөн За тэгээд дараагийнх нь болохоор хэрэв А болон Б-ийн үнний утга үргэлж ижил бол тэдний логик эквивалент log equivalent. За мэдээж энэ жишээнүүд энэ доотлын татлагууд бүгдэрийн хооронд log equivalent. Нэг татлаг бол нөгөөдхөөс логикоор мөрдөн. Гэнэ? Энэ л тодорхойлтоос. Гэтэ энэний цаатлын санаа юу вэ гэхээр нэг юм нөгөөс логикоор мөрдөн гэдэг одоо энэ дээр бид нар энэ мөрдлөг гэдэг ямийг тодорхой хэмжээнд одоо шалтгаан үр дагавар маягаар харах тийм боломжийг бид нэ тоологч байна гэсэн. Жишээлхэд юу болж тарах уу гэхээр ийм юм аваад үзье. За гэсэн нэг хиллэг байгаа мэн. Тэгээд баа гэд бага холбочив. Нөгөө төхний явах уу гэхээр А-аас Б гэсэн импликас. Энийг би манай А гэдэг хэллэг гэж үзье. За Б нь болоход зүгээр одоо Б гэдэг атом. Нэ? Энэ болоход манай А. Окей. За юу анзаарч байгаа бол бид нар энэ тэнцүү гэдэг тэмдгийг их замбраатай амьдлах хэвчтэй. А компьютерийн ухааныханд бол юм тодорхойлохдоо хэрэглэдэг нэг арга байна. Тэрнээд жишээлхэд энэ А гэдэг ямыг тодорхойлох ёсороо ингэмтэй тэнцүүх юм бол энэ маягаар хэрэглэдэг. Хоёр цаг тэнцүүг нь тэмдэг. Тэ? За энэ их зүгээр шүү. Энэ их зүгээр. Энэ дээр бол би энэ одоо бичмэл Б гэдгийг тодорхойлох ёсоор бета адилхан байна гэж авч үзье гэж байгаа байхгүй. Энэ ингэ тодорхойлж. За одоо энийг харах юм бол энэ дээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ уртлын бичмэл А буюу энэ хиллэг үнэн байх тохиолдол болгонд энэ бас үнэн байна гэж би хэлэх гээд. Тэ? Хэлэх гээд. За энийг шалгаад үзчихье. Энийг шалгаад үзчихвэл болох уу? Окей, надад юу ажиллаж байна? А ба
A-аас B гэдэг хэллэгийн тухай ярьж штэ бид нэр тэ. Энийн тухай ярьж. Энэ нөхрийг үнэн ба тохиолдол болгон бид нөгөө талд нь юм ярьж гэнэ үг гэхээр B гэж. Окей. За одоо харъя. Нөгөө би энэ дээр үнийн өсөлттэй хэлчихэ штэ. Тэгэхээр энэ нөхөр бол үнэн. Үнэн байж магадгүй. Үнэн хутлаа байж магадгүй. Хутлаа үнэн байж магадгүй. Хутлаа хутлаа байж магадгүй. Тонгийн импликац бол юу болох вэ? Урдлынх нь үнэн байгаа, хойдлынх нь хутлаа байх энэ тохиолдолд хутлаа. Ус тохиолдолд юу болох вэ? Ус тохиолдолд үнэн болно аа. Ус тохиолдолд үнэн бол. Энэ А дээр бид нар үнийн утгын төв энэ хойно өгцөн. FF гэдэг өгцөн байна. Одоо энэ дээр бид нар юу байна вэ? Конъюнкч байна тийм үү? Манай нөгөө гол холбоос маань энэ шүү дээ. Хоёр үнний конъюнкч за энэ чинь үнэн байна. Хоёр үнний конъюнкч бол үнэн. Энэ хутлаа. Энэ бас хутлаа. Энэ бас хутлаа. Окей. Тэгэхээр энэ утлаас гарч ирж байгаа үнний утга бол үндсэндээ энэ юм байна. Одоо B-г би хоол энэ B-гээр нь бичих хэрэгтэй үнэн. Хутлаа. Үнэн. Хутлаа. Одоо бид нар юу гэж хэлж байгаа юм бэ? Гэхдээ энэ утлын үнэн байх тохиолдолд болгоно энэ хойдлын үнэн байна гэсэн. Утлын үнэн бол ганцхан тохиолдол. Тэгээд тохиолдол бол хойдлын үнэн байна. Тийм учраас энэ томьёоноос энэ томьёо логикоор мөрдөх юм. А гэхдээ энэ томьёо тэл логик байлаад биш үү? Яагаад гэвэл энэ үнэн байхад энэ үнэн байна. Эхний тохиолдол. Гэхдээ хоёр дахь тохиолдолд нь болж гинэ. А хутлаа бат хутлаа нь гурав дахь тохиолдолд нь зөрж гинэ хоёр. Гинэ. Энэ утлын хутлаа байхад энэ хойдлын үнэн байна. Тийм учраас энэ хоорондо логик байлаад биш юм. Окей? Логик байлаад биш юм. Жагэд. За гурав дахь нь. За хоёр нь бол тэ А бэ логик байлаад байгаа. Цаг урсэд нөхцөл нь. А тэгээд тэгээ хэрвээ бол зөвхөн хэрвээ бэ гэсэн энэ томьёо татлаг байх гэж хэлсэн. За 3 дугаарх нь бол ийм юм хэлэх хэрэгтэй. Аа ба. За ба агаас б мөрдөн гэсэн энэ хоёр томьёо. За энэгээс гадуур нь зашмыг хаалт тавьчих хэвээр. Тус бүр татлаг бол б нь мөн татлаг байна гэж. За энэ төрүүчийн энд бичсэн миний төрүүний жишээ дээр төстэй шүү. За энэ анхаарах хэрэгтэй. А энэ талаар бид гаранд батлах ёстой дэлгэрэнгүй ярий. A B C D. За дөрөвдүгээрх нь юу ах вэ гэхээр а татлаг дотор орлуулга хийвэл юу болох вэ гэдэг асуулт ярьж. За тэгэхээр ан татлаг лог ба тэ ан татлаг лог ба түүний атомуудын зарим нь окей за ингэ а нэг их мэдтэй а кан түүний зарим атомууд үг бүх атомч байж бол тэ зарим атомууд байх зарим атомууд. Окей. Аан татлаг ба аа нэг химчлэн аа кан түүний зарим атомууд. Атомууд байг. Окей. За одоо энэ А-ийг ямар нэгэн өөр логик томьёо Б-ийгээр орлуулхад орлуулхад та гарах томьёог А' гэвэл А' гэдэг бол энэ А'-ийг бид нэр А'-ийг мөн татлаа гэдэг. Өөрөөр хэлбэл татлаг дотор орлуулга хийхэд энэ татлаг байх чанар нь алдагдахгүй гэж хэлж байна. Алдагдахгүй гэж хэлж байна.
За энэ татлаг дээр бодож байгаа энэ чанаруудыг бид нар нөгөө зөрчилдөр нь бас харах гэж оролж байгаа их сайн шүү. Жишээлбэл энэ сүлийн чанартай зөрчилдөр биелэх үү? Тэ? Аа. Окей. За дараа нь дахиад нэг чанар хийхий. Тэр нь юу аах вэ гэхээр И. И нь юу аах вэ гэхээр И юм байна. Б гэсэн томьёогийн тийм үү? За би энэ томьёогийн гэдэг нь болчих. Тэгээд Б-ийн хэсэг C-ийг C-ийгээр солиход C гардаг байх. Тэгвэл юу юм баах вэ гэхээр B штрих эн C штрихтэй эквивалент байна гэдгээс B C-тэй эквивалент байна гэдгээр мөрдөн гарна гэдгээр автолог автолог. За нэг ийм өгүүлбэр байна. Энийг баталгаа тийм хэцүү биш. Аа жоохон бодоод үзэх юм бол их юм илэрхий. Тэ? Энэ А бол жишээ хэд үүж гэнэ. Нөгөө логикоор мөрдөх гэдэг нэг ойлголт болно. Аа томьёоны татлаг байх гэсэн нэг хоёр ойлголт бол хоорондоо ижлэх юм а гэдгийг хэлж байна. А Б хоёр бол С бол бас төрүүчийн бидний хийсэн юм. Амьдсэндээ эндээс шууд гараад ирнэ. Аа энэ Д болон Е хоёр бол бас бодоод үзэх юм бол зарчмын хувьд юу гэж хэлж байгаа юм те. Энд нэг юмыг томьёоны нэг хэсгийг өөр хэсгээр орлуулж хэлэхэд тэр хоёрын хоорондоо эквивалент байх юм бол аа гараад гарах үр дүнгууд бас эквивалент байна гэж хэлж байгаа. Одоо хэлбэр шүү дээ те. За эндээс баталгаануудыг нь хийвэл жишээлээд яаж батлах вэ гэж те. Одоо за энэ гэхдээ энэ дэр бүр нарийн ярих юм бол дахиад өөр асуудлууд байгаа. Жишээлхэд юу гэж байна вэ? Бид нар түрүүч нэг томьёо үүсэх дүрм ийм дүрмээр л зөвхөн томьёо үүснэ гэж хэлсэн шүү дээ. Клин дээр юу хэлж нөхөх вэ гэж байгаа байхгүй. Нэг Б гэсэн томьёо байгаад тэрний нэг хэсгийг нь энэ хэсэг гэж юу хэлээд байгаа юм те. Хэсэг гэж юу хэлээд байна. Нэг хэсгийг нь одоо өөр томьёо байгаад энэ томьёо дотор нэг томьёо байгаад тэр томьёог нь өөр томьёогоор солиход дахиад томьёо үүснэ. Томьёо байх чанар нь алдагдахгүй өнтер гэсэн ийм үр дүн бид нар ашиглаж байгаа байхгүй. Нарийн ярих юм бол нөгөө хилнийхээ дүрмийн тухай. Одоо хэрвээ миний эсрэг талд нь яг актер одоо их нямба юм болгоныг асуудаг а өрүүлж үнэн хутлааг өрүүлж ханжээдэг ийм хүн сууж байгаа юм бол тэр хүн бол энэ дээр шууд гараа өргөд асуудал төвшүүлэх байхгүй. За хөгшөө чи дөрөв томьёо үүсэх дүрмээр ярьсан. Тэгээ ч нь ойлгосон. Гэтэ ийм юм яриагүй. Нэг томьёоны нэг хэсгийг нь аваад доронд нь өөр томьёо орлуулхад дахиад томьёо үүсэх юм байна. Яг наад чи үнэн байх. Гэтэ чи наадхаа биднэрт хэлээгүү. Тийм учраас наадхаа бас батлах хэрэгтэй. Гэсэн ийм юм яригдан тэр бол бас үнэн энийг бас баталж болно. Баталж болно. Хана? Амьдрал би батлахын тулд энийг илүү юм орлуулах гэдэг үгллийн илүү тодорхой болох хэрэгтэй. Тэхийн тулд надад нэг хэсэг гэсэн юм илүү тодорхой болох гэсэн. Өөрөөр хэлбэл энэ нэг томьёо нөгөө томьёо дотор байна гэж үг хэлэх вэ гэсэн асуулт яригдчихэ. Аа, тэгээд тодорхой болсны дараа энийг орлуулхад томьёо үүсэх юм байна гэдэг бол асуулт биш. За, тэр хэсгийг төр зуурт орхиод аа, тэр хилний дүрмийн тухай асуултыг төр зуурт орхиод бид нар энэ утгын тухай яриад байгаа юм гоцод очих юм бол сүүлийнх нь үг хэлж гин. Энэ хоёр нөхөр орлуулсан хоёр нөхөр чи хоорондоо бие биетэйгээ эквивалент байна гэдгээс юу бол таарах вэ? Аа, нөгөө хоёр томьёоч нь, тэгээ гарсан хоёр томьёоч нь аа, хоорондоо эквивалент байна гэдэг нь мөрдөн гарна гэж хэлж байна. Окей. За энэ баталгаануудыг юм. Жоохон яри. Баталгаа. Ямар баталгаа байна вэ? Окей. За энэ ихнийх төр нь яах юм те. Б наагаас логикоор мөрдөн гардаг байх гацаг үйлчлүүд нь нөхцөл нь энэ наагаас би татлаг байх гэсэн. Тэгэхээр хоёр нь батлах хэрэгтэй юм. Б наагаас логик мөрдөн гардаг гэсэн нэг нөхцөл тавих нь. Тийм бол энэ татлаг байна. Энэ татлаг байна гэж батлах гэдэг чинь юу шиг үхэхээр энэ үргэлж үнэн байх хэрэгтэй шүү дээ. Үргэлж худлаа байх ганцхан боломж байгаа. Энэ уртлын нөхөр нь яах вэ? Үнэн байгаад хойдлын худлаа байх уу? Ийм боломжтой энэ худлаа гэтэл уртлын нөхөр нь худлаа байгаад хойдлын нь үнэн байна гэдэг чинь А Б хоёрын хооронд логик тэгээ уртлын нөхөр нь худлаа байгаад хойдлын нөхөр нь үнэн байна гэдэг бол
Энэ B нь A-аас логикоор мөрдөн гэдэг нь тодорхойлтой зөрчилдөж байгаа байхгүй юу? Нэ? Зөрчилдөж байгаа. Яагаад гэвэл эн чинь юу гэж хэлж байгаа вэ? Гэхдээ энэ A нь үнэн багт тохиолдол болгоно, B нь үнэн байна гэж хэлсэн шүү дээ. Тийм. За нөгөө тийшээ дахиад энэтэй яг адилхан аргумент явна. Энэ доотлын хоёр дахь нь бол энэнтэй яг адилхан байгаар батлагдана. За энэ гуравт нь өгч ийнүү. A ба A-аас B тус бүр татлаг бол B нь мөн татлаг гэж хэлж байна. За энэ чинь нөгөө хэрвээ нарийн ярих юм бол мэдээний хувьд ч нөхөхөөр те. А хүн болгоо өгдөг. Тэ? А тэгээд тэгээд Сократ бол хүн бол өхөн. Тэгээд эндээс өмдөг өгөхөөр тэгвэл Сократ өхөн гэсэн мөрлөгөө гаргадаг тэр дөрвөн ерөнхийд нь одоо формал хэл рүү орчоод явж байгаа байдал нь. А энийг бид modus ponens гэж нэрлэдэг. Яванда бид нар энэ нөхөлтөө маш их олон удаа таарлаа. Манай зүгээр ч үгүй манай энэ системийн дүгэлт хаддаг хамгийн гол дүрэн бол энэ болж таарна. Одоо хондоо бол энэ юу хэлж байгаа. Гэхдээ хоёулаа татлаг юм байна. Тэгэхээр А өргөж үнэн байх нь том юм байна. Дахиад энэ хойдлын импликас өргөж үнэн байх юм. Хойдлын импликас өргөж үнэн байна гэдэг чинь энэ А нь өргөж үнэн байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ импликас өргөж үнэн байхын тулд бидэнд яах ёстой вэ гэхээр энэ Б бас өргөж үнэн байх хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл энэ үнэн байхад энэ хутлаа олчих юм бол энэ хурц өөрөө татлаг байх болчих. Тэгэхээр эндээс чинь Б нь өргөж үнэн байх юм байна л гэж гарч. Окей. За энэ дараагийнх нь юу ч үгүй. Нэг татлаг байсан чинь энэ татлаг дотор байгаа атомуудыг нь бидэнд яах вэ гэхээр өөр томьёогоор орлуулсан байхгүй. Тэгвэл гараад ирэх юм нь бас татлаг байдаг шүү дээ. За дахиад энэ А нөгөө татлаг байсан. Татлаг байна гэдэг чинь энэ А нэгүүд гэх мэт энэ А каауд нь ямар үнний утга авгаас үл хамааран А өгөлж үнэн байсаа гэсэн байхгүй. Тэгвэл А ийг бид нар Б-ийгээс сольсон бай. Тэгээд дахиад нэг үнний хуваарлт аваад үзье. Дурын үнний хуваарлт. Тэгвэл Б-ийн утга эсвэл үнэн эсвэл хутлаа байж таараа. Гэхдээ тэр ямар байхаас үл хамааран юу болсон гэхээр энэ А тэр ямар байхаас үл хамааран энэ А гэдэг нь хурц өгөлж үнэн байдаг гэж хэлсэн. Тэгэхээр тэр орлуулсан нөхөрч нь яах вэ гэхээр мөн адилхан а энэ одоо шинэ томьёо болгосон шүү дээ зарчмын хувьд. Тэр шинэ томьёо чинь юу бол таарах вэ гэхээр атомуудынхаа хувиралтын би аваад үзье. Тэрний атомуудын хувиралтыг аваад үзэхээр энэ B-ийгүүд чинь юу бол таарах вэ гэхээр эсвэл үнэн эсвэл хутлаа байж таараа. Тэгвэл B-ийгүүдийн утга нь одоо B-ийн үнэн байх тохиолдлыг энэ A-ийг үнэн байх тохиолдол руу B-ийн хутлаа байх тохиолдол нь A-ийг хутлаа байх тохиолдол руу арилжаад энэ дээдлийн томьёо руу үгүй энэ А-гийнхаа үнэн байх тухай эсэх асуудлыг нь бид нэр энэ А-ийнхээ үнэн байх тухай эсэх асуудлыг нь үндсэндээ А-ийн үнэн эсэх тухай асуудлыг шилжүүлж болж байгаа байхгүй. Гэтэл А дээр ч яриад ах юм байхгүй. А бол үргэлж үнэн байсан байхгүй. Тийм учраас А-ийнх нь үргэлж үнэн байна. За энэ сүлийн ихний үгүй хэлж гээ нөө те. Энэ үгрийг бид татлаа гэж хэлэх гээд байна шүү дээ. Энэ чинь импликац үргэлж үнэн байх хэрэгтэй. Энэ үнэн үргэлж энэ татлаа байх юм бол өвөрмөж үнэн байхын тулд надад юу хэрэгтэй байв гэхээр энэ уртлын нөхөр нь үнэн энэ хойдлын нөхөр нь хутлаа байж болох уу гэсэн ийм асуултууд очих хэвээр. Уртлын нөхөр нь үнэн хойдлын нөхөр нь хутлаа байж болох уу гэж тийм. Аа окей. Уртлын нөхөр нь үнэн байна гэдэг чинь энэ B-штрих болон C-штрихийн логик утгад хоорондоо яг тэнцүү гэсэн үг байхгүй юу? Үнний утга нь яг тэнцүү. Байна уу? B-штрих болон C-штрихийн үнний утга яг хоорондоо тэнцүү байна гэдэг чинь юу үлж таарах вэ гэхээр бол B болон C-ийн үнний утгууд мөн адилхан хоорондоо тэнцүү байна гэж хэлж байгаа юм байна шүү дээ. Үндсэндээ зад батлах ёстой юм аа тэр. За одоо түрүү чи нөгөө нэг томьёо дотор томьёо орлуулсан гэдэг юм бол нөгөө нэг үнний утга чинь үндсэндээ томьёоны үнний утга гэдэг юм чинь тэнд байгаа тэр холбоосоор холбогдож байгаа эсгүүдийнхээ үнний утгуудаа нэг утгаар тодорхойлж хэлсэн. Тэгээ үндсэндээ одоо тэр санаа бил хэрэглэн дээ. Тэр санааг хэрэглэ. Окей. Иргэд харагдж байгаа энэ жишээг нь яг яг нарийн батал гэвэл бид нэг дахиад түрүү чинь нөгөө томьёо дотор томьёо орлуулна гэдгээ эхлээд нарийн болгож ийж тэгээд цааш нь яах хэвээр. Мичиж батлах хэвээр болж таарч. Окей. Окей. За энэ нэг юм юу байгаа? Татлогийн одоо үндсэн бидний хэрэгтэй хожим хэрэгтэй чанарууд энэ талаар нэг юм өгүүлбэр байгаа. А би түр асуусан жишээлхэд энэ дээр би татлаг гэдэг зөрчлөөс олчвол юу болох вэ гэсэн юм ярьсан. Тэ энэ дээр мөн адилхан тос бүр зөрчил бол энэ бас зөрчил байх уу гэсэн юм асуултууд. Би юу шалгалтын дээр иймэрхүү үдсийн хэмиг баг зэрэг өөрчлөөд үнэхээр ойлгож өгөө гэдгийг шалгахын тулд нэгдүгээрт дээр судалж өгөө гэдгийг үзээд хоёрдугаарт ойлгож өгөө гэдгийг шалгахын тулд баг зэрэг өөрчлөөд ингэж асуух их дуртай. Тэ энэ дээр мөн адилхан энэ татлаг мөн тэгвэл одоо ямар нэгэн байдлаар тэр энэтэй төстэй юм бий болохгүй юу? Зөрчлийнх нь хөвдөж юм. Окей.
иймэрхүү асуултуудыг өөрсдөө сонирхож сурч үзэж яах нь нэгдүгээр та нар өөрсдөө ойлгож үгүй гэдгийг эдгээ шалгахад хоёрдугаарт яах нь шалгалтын бэлтгэлтэй тусгах нэ. Окей. За өнөөдөр ярих одоо сүүлийн асуудал бид түрүү хэлсэн бид нар энэ сэдвээр дахиад ирэх 7 өнөгт мөн авч үзэн. Тэрний дараагийн өнөгт бас тодорхой хэмжээний эд толгойтой юмуд ярих хэрэг. Хилийн логикийн энэ хэсэгтэй холбоотой юм уу? За дараа нь үндсэн татлагууд зарим үндсэн татлагууд чи за энийг бол шууд бид одоо теорем болгож бичнэ. Тэгээ яах нь вэ? Сэн тэ дурын лог там яа. Там яа баг. Энэ там яа гэдэг үг ус зөөлнө гэмтэй бичээд байгаа. Тэн зөөлнө гэмтэй бичих юм шиг байна. Окей. Энэ лог там яа гэдэг нь дөрвөн нэг дөрмөр үүссэн. Манай хэллэгийн логикийн системийн там яа гэсэн үг шүү дээ. Тэгвэл арах адил тоолоод окей хүчинтэй гэдэг нь энэ татлог татлог болон хэлж байна шүү. Арах адил тоолоод бүгд татлог болно гэж хэлж байна. За нэгдүгээрт нь аба бэ гэдгээр ikki айлантай нь юу таа гэхэд төрж ирсэн бэ ба аа. За би бүгд гадуур нь хаалт хийх хэрэгтэй. Тэргээ одоохон дөрөвч. За дараа нь юуж таах вэ? Аба бэ ба с гэдэг нь мөн адилхан ikki айлантай нь юу таа хоо. Аба бэ ба с гэдэг ikki айлантай. За урбуат нь бол тарах уу гэхээр энэ юм. А ба Б эсвэл С гэдэг нь эквивалент байна. За энэ гадуурын том хаалттай байх хэрэгтэй. Юу та гэхээр А ба Б эсвэл А ба С. Окей. За дөрөвдүгээр нь А эсвэл э ба ц гэдэг нь эквивалент байна юу таах вэ? А эсвэл б ба а эсвэл ц гэдэг. Окей. Үгүй ээ. За 5 дугаарх нь а ба ц гэдэг нь үүсгэл болох эквивалент байна юу таах вэ? А-гийн үүсгэл эсвэл Б-гийн үүсгэл. За тэгээд А эсвэл Б гэдгийн үүсгэл бол юу гэх юм бэ гэх юм. Тэгэхээр А-гийн үүсгэл ба Б-гийн үүсгэл гэдэгтэй эквивалент. За 6-аад нь юу гарах вэ гэхээр үүсгэл үүсгэл А бол үүсгэл үүсгэл аа болвол тийм үүсгэл үүсгэл аа болвол эквивалент байна юу таа гэхээр а та өөртөө эквивалент. За тэгээд дараа нь бас нэг иймэрхүү юм яригдчих болно. Долоод нь үргэлж үнэн байдаг юм бид нэр нэгээр үргэлж худлаа байдаг юм ийм төр зуухта тэгээ илэрхийлчих юм бол юу юм байх вэ гэхээр ийм юм байна. А ба нэг бол эквивалент байна юу таах вэ гэхээр а та эквивалент. А эсвэл нэг бол эквивалент байна юу таах вэ гэхээр а нэгтэй. За тэгээд а ба
Тэг болвол тэгтэй. А эсвэл тэг болвол А эсвэл тэг болвол юу бол тарах вэ гэхээр А За энэ дээдлэлт нь бас би энийг өчөж байна. А эсвэл Б болвол эхүү байна нэ. Б эсвэл А та. За энд болохоо те. А эсвэл Б эсвэл С гэдэг юм болвол эхүү элемент байна. А эсвэл Б эсвэл С те. Окей. За ийм одоо нэг 7 дүрм гэхүү те. 7 дүрм бийлэн. За хэрвээ та нар харж байгаа бол эндээс юу харж байна вэ гэхээр ийм юм андаа гэх хэвээр. Энэ баг гэдгийг бид нэр те нөгөө хоёр олонлогийн огтлцол те эсвэл гэдгийг нь хоёр олонлогийн нэгдэлтэй ойлшоо тавьчих юм бол энэ дээдлийн хуваалууд ерөнхийдөө аа тэгээд энэ үүсгэлийг нь болохоор олонлогийн бидний нөгөө гүцэлттэй те. Ингээд тавьчих юм бол энэ хуваалууд бүгдээрээ олонлог дээр байдаг. Тэгээ мэдээж хэрэг энэ 0 бол юу гэдэг адилхан болж тарах уу гэхээр хоос олонлог 1 бол юу гэдэг адилхан болж тарах уу гэхээр их олонлог тийм ингэ чинь бол олонлог дээр байдаг үндсэн одоо тийм үндсэн адилтгалууд олонлогийн тэнцүү байдаг шинэ хадгалдаг үндсэн адилтгалууд бол юу гэж тарах уу гэхээр энэ дэр бийлэн. За бүр жоохон гүнзгий орох юм бол энэ хаана бийлэх үү гэхээр ямар ч бүлийн айлгын систем дээр энэ хуулиуд бүхэлдээ бийлэн. Аа бүлийн айлгыг бидний өмнө нь бол хоёр үйлдэл тодорхойлсон шүү дээ. Нэг ийм үйлдэл тэгээд магадгүй нэг ийм үйлдэл. Тэгэхээр одоо бол бүлийн манай бүлийн айлгыг руу авчих юм бол юу болох вэ гэхээр нэг үйлдэл нь энэ конъюнкц, нөгөө үйлдэл нь манай магадгүй үүсгэл болдог юм. Аа тэгээд дижункцийг бол энэ доотлын энийг ашиглаж тодорхойлох юм. Энийг ашиглаж тодорхойлох юм. Тэхий бол дахиад энэ систем бүхэлдээ дурын бүлийн айлгууд дээр хүчтэй гэсэн ерөнхий теорем баталж болно. Тэр теоремээс энийг нааш нь а мөрдөн гадаж болно. Тэгэхээр тул тэгэхэд юу хэрэгтэй вэ гэхээр хиллгүүд дээр энэ үйлдэл тий? Тэгээ нэг үүсгэл гэсэн үйлдлийг аваад тэгээ нэг үнний утгуудаа аваад тоглолтод оруулж ирээд тэгээ тэндээсээ бид нэр бүлийн айлгын систем болно гэдгийг нь харуулах теорем батлах хэрэгтэй болж та. Окей. За тэрнээс өмнө үндсэн юм оролцоогүй өнгөцөө авах юм бол энийг одоо яаж батлах вэ гэж тийм. Нэгдүгээр батлахаас өмнө ихэд юу хэлэнд энэ үгдийг ойлгох хэрэгтэй. Эхний дүрэн бол бидний алгоритм мэддэг байс хэлэх үйл коммутатив чанар явчихэ. Хоёр дахь дүрэн нь коммутатив чанар бол яг нь конъюнкц төр бийлэх нь байна. Дижункц төр бас бийлэх нь. Хоёр дахь дүрэн нь яаж вэ? Хэсэгчлэн нэгдэх үйл буюу ассоциатив чанар тухай ярьж байна. Энэ мөн адилхан конъюнкц төр бийлэх нь байна. Дижункц төр бийлэх нь. За 3 дахь дүрмийн юу болж байна вэ? Аа хаалт задлах дүрм үйлчилж байна. Энийг хаалт задлаад отогш нь оруулж болох юм байна. Энийг уу адилхан хаалт задлаад отогш нь оруулж болох юм байна. За 5 дугаар дүрм бол нөгөө үүсгэлийг отогш нь оруулах тухай ярьж байна. Энэ бол бидний ярьдаг дим органы хувь гэж бид нэг ярьдаг. Тийм үү? Энэ бол и органы хувь. А дахиад энийг таарлцсан газар болгонда амдахгүй мэддэг байх хэвээр ийм зүйл. За дараагийнх нь бол энэ үүсгэлийн үүсгэлийн тухай ярьж байна. А магадгүй итон потенти чанар ч гэдэг юм уу. Иймэрхүү маягаар хэрвээ одоо гой фанси үг хэрэглэгийг бол хэлж болох байх. За энэ сүүлийнх нь бол бид нэгжийн хувь гэж хэрэв айлгын онцгой ярих юм бол хэлнэ. А гэсэн дурын хиллгийг тий үгүй үнэн байдаг хэллэгтэй конъюнкцлж байгаа тохиолдолд энэний үнний утга бол лагихтэй ажиллах юм байна гэж. Дизунс тохиолдолд энэ үгүй үнэн байна. Үгүй худлаа байдаг уу зөрчилтэй тий зөрчилтэй бидний конъюнкцлж байгаа тохиолдолд энэ бол үгүй зөрчил гарна. Зөрчил гарна. Энэ бол зөрчил байна гэж хэлж штэ. Зөрчилтэй бидний яаж байгаа вэ гэхээр дизунсж байгаа тохиолдолд энэ бол дарах уу гэхээр а өөр гарна гэж. Ингэж хэлж ингээд хэлж. За эндээс бид нэр цааш нь яг энэ чанаруудаас нь болоод энэ тийм энэ конъюнкц мөн адилхан энтэй шиг адилхан чанартай олон нь огтлцсон шүү дээ тийм. Энийг бид нар юуд нэрлэдэг вэ гэхэд лог үржүүр гэж нэрлэдэг.
Энийг болохоор нийлбэр гэдэг. Өөрөөр нийтл гэдгийг бас нийлбэр гэж хэлээд энийг октцоодыг үржүүлж олонгодоор бас ингэж ярьдаг юм тохиолдол байдаг. Энэ бол эсрэг үеийн элементийн авч байгаа. Энэ хоёр бол тогтмол хоёр тогтмол нь гэсэн үг шүү дээ. Сайн самбар дээр бол бид нэг гурван холбоос энэ тохиол бас нэлийн ярьлаа. Бид нэрт юу байсан бэ гэхээр таван холбоос байсан. Тэдний чинь нөгөө нэг хоёр нь болох вэ? Ялангуяа тэнд дотроос нөгөө импликац маань юу болох вэ гэсэн ийм асуулт гарч. За энэний баталгаа би хийхгүй. Энэний баталгаа хэрвээ хий гэвэл та нар бол зашин үйл яаж хийх хэрэгтэй вэ гэхээр дижамигийн семинар дээр нь бол бодуулах ба зашин үйл яах хэрэгтэй гэхэд хон өрний үүсгэлт ашиглах хэрэгтэй. Баахан татлагууд мөн гэж бодох гэдэг юм чинь яах хэрэгтэй. Бүх хүний хуваарлалтанд энэ адилтгалын тэ энэ илэрхийллийн утга үнэн байх юм байна гэдгийг харах хэрэгтэй шүү дээ. За дараа нь юу болсон бэ гэхээр энэ дээр 6 за 7 байсан. За магадгүй би тэрийг 8 гэдээ оруулчих юм бол тэ. Энийг 8 гэдээ оруулчих юм бол 9. 9-т нь ийм юм ярьж байна. Жишээл гэдэг юм. Аа. Гэсэн нөхөр нь. Бигсний нөхөртөө эквивалент байна гэдэг бол юутай адилхан байх вэ гэхээр энэ А гэдэг нөхөрөөс B гэдэг нөхөр мөрдөж гарах ба энэ B гэдэг нөхөрөөс энэ A гэдэг нөхөр мөрдөж гарна гэдэгтэй эквивалент. За аргуулт нь юу үнэн байх вэ гэхээр энэ үнэн. Энэ A гэдэг нөхөрөөс энэ B гэдэг нөхөр мөрдөж гарна гэдэг нь юутай адилхан байх вэ гэхээр А-гийн үүсгэл эсвэл Б гэхтээ. Окей. За энэ дээдлийг бид нэр эквиваленцийг орлуулахгүй бол энийг болохоор импликацийг орлуулахгүй гэх маягаар нэрлэдэг. Тэгээд үнсэ адилхлууд бүгдээр ерөөдөө нэртэй байх нь шүү дээ. Тэ? Энийг дим орны хувьд, энэ идомпотентийн хувьд, тэр нэгжийн тухай хувьд тэ энэ ассоциатив жанр, тэр нь коммутатив, энэ дистрибьютив жанр гэх мэт л. Энэ. Энд дөр мөн адилхан. Энэ эквиваленцийг явуулж байгаа нөхөр энэ АБ хооронд лог эквивалент байна гэдэг бол эквивалент юутай байна вэ? А-аас Б мөрдөн гарах ба Б-гээс А мөрдөн гарах. Окей. Дараа нь энэ мөрдөн гарах гэдэг нь бол үндсэндээ юутай адилхан байх таарах нь вэ гэхээр үүсгэл эсвэл Б гэдэгтэй адилхан байна. Тэгэхээр энэ А-ыг батлаа гэвэл би яах нь вэ? Төрүүчиг шиг үний хүснэгтийг тэгэхээр дэлгэрэнгүй маягаар хураангуй маягаар хийж болно. Дөрвөн мөрдөгөөр энд хийгээд тэрийг энэ хоошин шилжүүлээд тэгээд энд гарсан энэ хоёр баг нь хоорондоо яг идэлхэн байна эсхийг нь энд шалгаа бичгэн шүү дээ. Тэг. Энийг бидний импликацийг орлуулах хууль гэж нэрлэж. Яг эдгэр дээр бол бид нар яванда эдгэр хэрэглэн ашиглан ажиллана. За хамгийн сүүлийн коммент энэ дээр нэг юм дутуу байгаа та нарыг санаарах хэрэгтэй. Тэг. Энэ жагсаалтын дээр бол хоёр юм дутуу. За өчиг та бол энэ олон төр дээр хийгээд байгаа шин лог гэдэг хийгээд байгаа. Тэгээ илүүдэр хийгээд байгаа энэ үйлдэлүүд чинь бол үндсэндээ олон төрлөөр хийгээд байгаа энэ үйлдэлүүдтэй адилхан гэж хэлээд байна. Тэгэхээр энэ дөр бид нэг 5 үйлдэл байсан шүү гэж тэ. Тэгэхээр дараагийн нөгөө орхисон 2 үйлдэл маань энэ 2 үйлдэл байна. Энэ бол нэг нь юу байна вэ гэхээр нөгөө лог эквивалент тий. Лог эквивалент байна. Тухайн үйлдэл. Энэ бол олон төрлөөр юу гэж таарах вэ гэхээр 2 олон төрлөөр хоорондоо тэнцвэр өгөх асуудал байна. 2 олон төрлөөр тэнцвэр өгөх асуудал. За хамгийн сүүлд нь магадгүй хамгийн сонирхолтой импликац байна. Импликац юу очих бол гэж таа. Тэгэхээр хэрвээ энэ дээдлийн чанараас хараад үзэх юм бол эн чинь үжиг нөхөхөөр энийг А олонлог Б олонлогтой тэнцүү байх гэдэг хэлсэн. Бид нар энийг юу гэж хэлдэг вүлээ гэхээр энэ гэдэг бол А нь Б-ийн хад эд олонлог байна ба Б нь А-ийн хад эд олонлог байна гэж хэлдэг. Тэгэхээр энэ нөхөр бол үндсэндээ юутай адилхан бол таарч байна вэ гэхээр олонлогуудын эд олонлог байх тухай судалтай аналог болж таарч аналог болж таарч. Окей. За өнөөдрийн миний ярих юм бол ингээд болчихъя. Бид нэр 7 хоног дахиад энийг цааш нь тэгээ энэ хэллийн логикийнхаа хэлийг нь дахиад жоохон зэрэгцлэнэ. Дахиад энэ холбоосуудаа бас дахиад жоохон янзлана. Тэгээд сүүлд нь энэ одоо формал онл гэдэг юм үүсэх болно. Тэрнээс өмнө хэллгүүдээр дахиад ажиллах жоохон юм байна.